Яг одоо Монгол улсын эдийн засаг бас халуунтай байна. Үнийн өсөлт халуунтай байна. Амьд организм халуурна гэдэг чинь амьд организмын халуурлын цаана үрвсэл байдаг. Үрвслийг үндсэн шалтгааны нэмжлэхгүйгээр халууны юм уугаад явдаг. Яг ийм л нөхцөл байдал эдийн засагт явж байна. За ийм учраас би үндсэн бас мэдээлэл хэлэхэд Ардчилсан намын зүгээс Ардчилсан намын бодлого судалгааны байгууллагын зүгээс татврын иж бүрэн шинжилгээний өөрчлөсөн байдлаар танилцуулга бас бэлэн болж байгаа. Ардчилсан намын зүгээс 2006 онд 20 жилийн өмнө тухайн үедээ эдийн засгийн шинжилэл, эдийн засгийн түлхэц, ажлын байр, хөрөнгө оруулалтыг дэмжсэн 4.10-ийн шинжилгээний бодлогыг, татврын бодлогыг гаргаж хэрэгжүүлж байсан. Яг 20 жилийн өмнө 2006 онд батлагдчихсэн. 2007 оноос эхэлж хэрэгжижсэн. Өнөөдөр яг энэ татврын бодлого, иж бүрэн татврын бодлого ус агаар мэт хэрэгтэй болцсон. Ийм учраас Ардчилсан намын зүгээс Ардчилсан намын бодлого судалгааны байгууллагуудын зүгээс 5 буюу 5 татварыг 5% болгох ёстой гэдэг иж бүрэн бодлогын баримт бичгээр ажиллаад өөрчилсөн байдлаар бэлэн болж байна. Би бас та нарт өөрчилсөн байдлаар гэдгийг бас танилцуулъя. Нэмэгдсэн өртгийн адуун татварыг 5% болгох ёстой гэдэг энэ эдийн засгийн одоо шинжилгээний бодлогыг заавал Ардчилсан нам хэрэгжүүлэх ёстой, Ардчилсан нам засаглаж энийг хэрэгжүүлэх ёстой гэдэг үндэслэл гаргаж байгаа. Гайлын татвар 5% болох ёстой. Хэдийгээр одоо тгээс 40% хооронд гайлын татвар байдгийг Ардчилсан нам гайлын татварыг 5% болох ёстой гэж үздэг. Хүн амын орлогын адуун татвар дотроо цалингийн орлогын адуун татварыг дээд хэмжээнд 5-аас хэтрэхгүй байх ёстой гэж үзэж байгаа. Одоо 15-20% хүртэл байгаа. 4-5 дугаар татварууд нь аж ахуйн нэгжийн орлогын адуун татвартай холбоотой ногдол ашгаа авч шинээр хөрөнгө оруулах зэрэг татваруудыг дахин хөрөнгө оруулалтыг дэмжсэн, ажлын байр бий болгохыг дэмжсэн татваруудыг 5% болгох зэрэг 5-5-ийн бодлогыг Ардчилсан нам бодлогын баримт бичгийн хувьд өөрчилсөн байдлаар бэлэн болгож одоо хуулийн төслүүдийн төвшөнд бэлдэж эхлэх ийм ажил хийгдэж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. Монгол Ардын намын зүгээс эдийн засаг татвартай холбоотой татварыг бол төсөв бүрдүүлэх ёстой, халамж тараах ёстой, сонгуулийн халамж тараах ёстой гэж үздэг бодвол Ардчилсан намын зүгээс татврын бодлого бол хөрөнгө оруулалт, ажлын байр бүтээмжийг дэмжсэн бодлого гэж үздэгийгээ бас хэлье. Үнийн өсөлтийн тухай ярьлаа. Авилгалтаа тэмцэхгүй байгаа тухай ярьлаа. Татврын бодлого байгаа онохгүй нүглийн нүдийг гурилаар хуурсан татврын бодлого танилцуулж байгаа тухай ярьлаа. Энэ гурав нийлээд гурвуулаа төрийн дарамт юм аа. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд хүнсний бүтээгдэхүүн дээр үн дунджаар 21%-аар өссөн. Үндсэндээ нь ард иргэдийн орлого 21%-аар 1 жилийн дотор үнгүүдчлээ гэсэн үг ээ. Энэ бол далд чимээгүй татвараа. Засгийн газрын буруу бодлогоос болж ард иргэдийн орлого 21%-аар дээр нь татварууд, дээр нь авилгач төрийн дарамт татвар, ар өрөөр авдаг авилгалын татварууд. Энэ гурав нийлээд төрийн дарамт ард түмний ахуй амьдралыг дордуулж байна. Энэ гурав бол нэг зүйлийн дотоод задаргаа юм а гэдгийг бас тотгож хэлж байгаа гэдгийг бас хэлье. Буян засгийн газрын эрх баригчдын өнгөрсөн 2 жилийн тэр тусмаа сүүлийн 1 жилийн хугацаанд хийж байгаа ажлуудыг та нар яг үнэндээ улсын хурлаар хэрэгтэй хууль ганцыг хэлэлцэхгүй цаг аргацаас нь нөхцөөсөн ийм л байдалд 3-4 дахь засгийн газраа байгууллаа эрх баригчид баахан томлогоо хийлээ 5-6 удаа төсөв тодтоглоо. Төсвийн тодтогдол гэдэг чинь арчаагүй, бодлогогүй, биелэх боломжгүй төлөвлөлтийн л үр дагавар шүү дээ. Одоо дахиад төсвийн тодтогдол яриад сууж байна. Энэ чинь энэ засгийн газрын байга байдал үнэн нүүр царайг л харуулж шүү дээ. За тэгээ та бүхэн нөөцийн бусаатай 5% болох шаардлагатай гэдэг нэг 4 хүн гарлаа тийм. Энийг чи улсын хурл дээр ярьж байгаа тооцоолсон шүү дээ. Тэр үед нь та сайн ажил хийж болоогүй юм. Үсэн хойд дуурайг амтсан. Нөгөө төгөр одоо нөөцийн бусад 4 сая болохоор орж ирсэн татврын үед апил зүйл явж байна тийм. Энэ дээр энэ нөөцийн бусад 400-ыг болиулаад за 50-аар оруулах гэж ярьж байгаа шүү дээ. Арслан мөн дээр бас ямар байж? Ардчилсан намын хувьд татврын аливаа татварыг аль боломжит бага тусмаа ялгаагүй бүгдээрээ төлдөг ийм л байх ёстой гэдэг нь зарчмын байр суурь. Тэгээд тэр нэмэгдсэн өртгийн адуун татварыг 5% болгох бол энэ бол Монгол улсад бас зарчмын хийх ёстой бодлогын шийдэл. Үндсэндээ нэмэгдсэн өртгийн адуун татвар бол хэрэглэгчийн татвар болчиход байгаа. Хэрэглэгчийн татвар гэдэг утгатай. Тэгэхээр энэ бол эрх баригчид энийг хийхгүй.
Арчилсан нам ялж ээж саяны тэр 5-5 татврын бодлого нэмэгдсэн өртгийн алуун татвар 5% болох зэрэг бодлого арчилсан нам ялж ээж энэ ард түмний нуруунд дээрээс ачааг хөнгөрнөө. Энийг та бүхэн өнөөдөр батлагдсангүй энэ төр гэдэг угаасаа батлагдахгүй. Тэгээ арслан хэмжгүй болсон. Танай гişүүдийг яаж авах? Алийг 50 сая болохыг 400 сая. арчилсан нам татврын хувь хэмжээ бага байгаад бүгдээрээ төлдөг байх ёстой л гэдэг бодлого. Та нар хуучин Бүгдээрээ бол хуучин биш.